Тэр бах гэрэл өөрийн насны бэ. Сайлос нь нэг анга зоо. Шаа баян нэг гоо нэг хаа. Тамрын насныс мөнгөр. Ээ. Сайлос нэг нь. Сайлос нэг. Гэрэг нам на олон нэг. Оно мэтрэх. Оно бүт хэмэ дүх. Уднам ана. Хэс чила. Озлой нас. Сидерус юу нэг нам. Сидер нэс нэшкай нэс. Анрал хэштайр мал баяц нь ойлгаж мүү. Шауи нэс тибэ бэ бэ бэ. Примене. Шмисор. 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 Шмисор.